Одоо хэдүүлээ паспорт олох юуг нь хязгаарлах гэдэг нь шүү дээ. Хүн паспортаа авах гээд очдог. Тэгсэн энэ дээр та ийм өртөө байна гэд та энийг төлөх ёстой гэд. Тэгэнгүүт би төлчихөд тэр даруй нөгөө миний паспорт авах эрх хурдан сэргэж чадах уу? Наад систем чи тэгж хурдан ажиллах нэг хүн гадаад явахгүй бол сандарцаа амтай очно шүү дээ. А мэдээч эрэг тэр юу торгуулаад төлөх ёстой би тэн дээр эргэлзэхгүй байна. Ямар нэгэн байдлаар төлүүлэх гэж та нар хичээгээд байгааг ойлгож байна. Гэхдээ энэ дээр гарч байгаа асуулт чинь тийм байхгүй. Яг нэг хүн маргааш нисгэчээдэг. Тэгтэл торгуулаад тэр доор нь төлчлөө. Тэгсэн нөгөө эрхэн сэргэж өгдөггүй паспортыг гаргаж өгөхгүй байгаад ах ийм нөхцөл бүрдэх юм биш үсттэй нэг асуудал. Хэр хурдан тэгэхээр энэ буцаад ажилгаанд орох боломжтой болох вэ? Хоёр дахь миний асуулт. Ийм юм бодож болох уу? Би зүгээр чөлөөтэй сэтгэж байгаад асууж юм шүү. Хэрв одоо ингээд торгул нь хөрмсгдсэн хүн байжлаа гэхэд бензин колонк дээр очиод бензин авах гэж яхад нь одоо бензин авахдаа бид нар нүүт төлж байгаа шүү дээ. Тэр чин төрийн татвар тэр бензин авахдаа төлж болоод байна. Тэр татварыг бензин шатгуун түгээх станц төрийн өмнөөс авч өгөөд нь шүү дээ. Тэгвэл тэрнтэй адилхан танд ийм үртэй юм байна. Та энийг одоо энэ дээр нэмээ төлчихөө гэдэг дараа нь шатгуун түгээх станцаас төр аваад байх тийм боломж байдгүй. Бид нар хуулийн төсөл дээрээ бол яг таны энэ хэлсэн асуусан зүйл хөндөгдөж болцшгүй гэд энэ эрх хязгаарлах, эрх бүхий албан тушаалтан шүүх болон бусад байгууллагууд мэдээлэл солилцох журмыг хууль зүйн дотоод хэргийн сайд улсын эрхүү прокурорын хамтран баталсан журмаар зохицуулахаар оруулж төсөл дээр тусгацсан байгаа. Тэгэхээр яг ингэж одоо юу гэдэг нь хүний эрхэд сөрөг нөлөө үзүүлэхгүй байхаар хутан шуурхаа мэдээлэл солилцох энэ боломжийг журмлахаар төсөл тусгацсан байгаа. Тэгээд яг хэрвээ одоо төсөл дэмжигдэх юм бол бид журам дээр нэлээд наривчлан тусгаж байгууллага хооронд, төрийн байгууллага хооронд мэдээлэл солилцох энэ хурд хугацаа энэ журмыг одоо нэлээд наривчлан тусганаа гэж ингэж тооцож оруулчихсан байгаа. Гэхдээ миний асуултанд бол өште мөнх хөрдн зөвлөхөө ийм болчихжээ штэ. Та нар бол яг паспортаа авахгүй амьд болсон хүн очиход торгуулаад тэр дороо хүн төлчихөд паспортыг гаргаж өгч чадхааргүй юм ярьж штэ. Яг тэгвэл мэдээлэл солилцох юм яриад байгаа байхгүй юу? А ууг нь чиглэл тэр паспортанд хязгаарлалт хийлээ гэхэд тэр хүн төлбөрөө төлж очиод би энэ дансанд төрийн энэ дансанд шилжүүлчлээ гэд хэлэхэд шууд тэр хүний хувьд тэрийг аваад паспортыг гаргаж өгөх нөхцөл бүрдчихэж байгаа бол наадах чинь газар дээрээ шийдэгдэж байна гэсэн үг. А тэгээгүй бол төлчлөө гэд тэр нь дараагийн нөгөө одоо замын цагдаа дээрээ очиод тэндээсээ ногоон гэрлийн нөгөө тэгээд паспортын юу иргэний бүртгэл мэдээллийн юу газар дээр ирнэ гэх юм бол наад хүн чинь яарсан зөндөө хүн авч чадахгүй юм байна гэсэн үг байхгүй юу? Мэдээл солилцоо та яриад нь шүү дээ надаа. Тэгэхээр ингэх юм бол мөнх хөргөл сайдын ярьж байгаа чинь зөв шүү. Наадах чинь жинхэнэ асуудал болоо гараад ирж байгаа. А хоёр дахь асуултандаа би бас хариулт авмаар байна. Энэ яг одоо торгуул төлөлттэй холбоотой мэдээлэл бол ийм Монголиа ап болон нийслэлтэр байгаа смарт кар гэдэг ап дээр бүх мэдээлэл явж идэв. Өөрөөр хэлбэл уулын бид энэ мэдээлэл солилцох журам дээр тодорхой тусгаад энэ торгуул төлсөн тохиолдолд тэр чинь угаасаа бид нар ап дээр мэдээлэл оруулчихъя. Ямар ч хүн дурын хүн татаад харахад энэ хүн торгуулаа төлцөө гэсэн мэдээлэл гараад ирнэ. А тэгэхээр яг энэ мэдээлэл оруулж байгаа энийг харах гэж байгаа энэ юугаал одоо нөгөө таны хэлж байгаа гадаад харилцааны яамны энд паспорт олгож байгаа хүмүүс хардаг энэ зохицуултуудаар хийчих юм бол яг мэдээлэл солих нь бол оруулах нь бол тийм хэцүү удаан зүйл биш. Төллөө тэр мэдээлэл нь шууд ап дээр гараад ирчих. Smart car application бол баг одоо 18 оноос хойш 5 жил хөгжүүлсэн нэлээд сайн application болж байгаа. Ийм Монголиа дээр ч байж байгаа. Тэгэхээр яг хуу мэдээж одоо эрсдэл хүндрэл гарахыг үүсэхгүй. Гэхдээ бид бол энийг саяны энэ технологийн шийдлүүдийг ашиглаад журмаараа наривчлан зохицуулах боломжтой гэж харж байгаа. За бензин авах энэ таны хувийн ишлэгийг татаж оролцуулах боломжийн хувьд бол бид одоо яг шууд болон болохгүй гэж хэлэхэд төвхтэй байна. Зүгээр яг хуу ер нь хуультай тодорхой тусгаад
энэ журамдаа ингээд ингээл бас огт болохгүй зүйл биш. Тэгэхээр нарийн судалж яаж танд эргэж хэлье. Тэгэхгүй л бас энэ ховийн хвшилд үүргэжүүлэх гэж байгаа учраас энэ асыг шууд одоо тэгнь ингэж хэлэхэд жаг судалж яаж хэлье. Тэгэхгүй за баярлалаа. Зөв зөв ховийн хвшил дээр би ойлгож байгаа. Гэхдээ ховийн хвшил чинь нөтж авч өгöd байгаа шүү дээ. Төрийн ажлыг хийгээд байгаа байхгүй юу? Тэртээ тэргүй. Тэгэхээр тэр өнцгөөс нь бодороо мөнхөртэн зөвлөхөө яг энд учирсай сууж ийн учирсайтай нэг юмыг та нар манд бодороо би өөрөө яг биеэрээ үтсэн нотариат дээр очиж би юу гарын үсгийн юу авах гээд цаг хүлээгээд би авч чадлгүй явсан. Надад өгсөн хариулт нь яг ордны энэ хажууд шүү. Юу цахим ийм Монголиэд манай энэ нотариатын бүртгэлийн үйл ажиллагаа шилчээд жил болж ийн гэлүү жил хасуулж ийн та одоо болтол ойлгоогүй байгаа мүү гэ. Тэр хүн бол тэгснэрэ хурдан болох ёстой гэж ойлгоогүй. Тийм учраас ингэж бодож байгаа ш та одоо болтол энийг мэдээгүй байгаа мүү гэсэн харцаар над руу харж байгаа байхгүй юу? Тэгэхээр зарим юмн дээр наад өөрөө бол айгүй гоёор сэтгэдэж штэ. А тэгтэл үний эрг дээр наад чи жинкнэрэ хүндэрсэн байгаа. Би сая шүүхийн ажиллагаатай очиод танилцахад 14 платформ байлаа. Нэг мэдээллийг 14 удаа хийж байгаа. Ажилч нь хөнгөрсөн биш, бүр хүндэрсэн байж байгаа. Тэгэхээр технологийн шийдэл чинь шийдэл биш, хүндрэл болоо хувирсан байгаа болохоор бид нар энд ярихтаа гой төсөөллөөр биш, газар дээрээ бууж наадах чи яг хүнд ямар хүндрэл учруулах вэ гэдгийг харах ёстой.